хөл хоройг дорё гэж байгаа иргэд байгаа юм уу? Та гараад асуу та. Миний иргэн тойронд л аалах бол. Одоо бол бүд нөхцөл байдлаа эвлэрээд хувийн хариуцлагаа дэвшлүүлээд явах хэрэгтэй гэж бодож шít. Би бол одоо хувийн хүний хариуцлага чухал. Бүх юмыг одоо төр засаг та холбоод хариуцлагаа чихэд ах хэрэггүй нэг талаас. Өөрийнхөө гэр бүлийнхээ хайртай хүмүүсийнхээ эрүүлмэнд одоо тэр хамгааллын дэгдлийн талаар хариуцлага өөрөөд явах хөстө хөл хориод хөлийн тушаад явахсгүй гэж бодсоо.